Тэгэхээр одоо 30 30 тал явдаг юм байна, тий? 30 тал явдаг юм байна уу? Тийм байна. 30 30 тал явдаг юм. Аа. Ер нь бол тэр нь одоо хэдэн жил одоо ер нь оролцуулаад юм бол Чимээгүй. тий? Хэдэн удаа оролцсон? За, ер нь юу штэ. Тэмээ чинь яг нөгөө жил таадаг юу тээдэг гэдэг утгаараа бас морийг бодоход арай л олон жил. Олон жил болсон. Насландаа нас нь бол Одоо энэ сайхан Монголын энэ бас нэг тэмээний өв соёл шүү дээ. Тий. Бас л тэмээ гэсэн өөр гэсэн бас л залуу шиг тий. Аа. Одоо тэмээний хэрэгсэл нь өөр гэсэн бас нэг зориултаараа хийдэг бас нэг энэ оёо соёл бас тааруул оёл гэдэг бас л. Машин одоо гацаас. Таны тэмээ хаана яв? Та хоёр. Миний тэмээ одоо энэ цаана тэмээ. Ноёр тэмээ. За, тий, цаана тэмээ явж. Төмүүлж ингээ залуу байсан. Аа. Тэрийг орон араас нь ер нь Сумандаа бол одоо тэмээгээр тавд ордог сум шүү дээ. Манай цагаан чулуу сум маань, тийм ээ. Аймагаас тавд ордог. Аймагаас тавд ордог. За. Аа, сайн. За, энэ миний нэг тэмээ явж байна. Таны тэмээ юу? Танай хүн унаж байгаа мó? Үгүй. Өөр хүн л уралдаж байгаа. Эмэгтэй хүмүүс сум ирэх юм байна, тийм. Аа, эмэгтэй хүн уралдана, насны хязгаар байхгүй, шин харгаацахгүй наадах чинь. Томжгүй цаг л чинь. Дулаасан цаг болохоор. Ямар цаг үед их сайн байна? Өвөл хамаагүй ихээр Өвөл их сайн байна. Яа. За, хөрөлдөчийн шар тийм ээ. Ноднингийн төрүүлсэн шар тийм ээ юм төрүүлж байгаа даа. Хоёр чинь хотын шар тийм ээ гөх тийм ээ гэнэ. Энэ өвөл одоо тэмээ хамгийн хурдтай цохиод байгаа юм шиг, тийм. Аа, тийм ээ. Цохихоор явах цохихгүй гүйж тийм ээ. Энэ Одоо одоо юу хөөс? За, энэ одоо бас нэг үе гардаг нэг байгаа.